Увс аймгийн засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтсээс Увс аймгийн эдийн засаг нийгмийг 2017 онд хөгжүүлэх үндсэн чиглэлд тусгуулсан 54 заалтаас 91.6% нь хэрэгжсэн байна. 2017 онд хөлмөр эрхлэлт халамжийн чиглэлийн 10 зорилтыг дэвшүүлснээс 91% биелэлтэд ажилласан байна. Үүнээс заримыг нь дурдвал ахмадын соёлыг 11 аж ахуй нэгж байгууллага иргэдийн дэмжлэгтэйгээр тохижуулан нэг ээлжинд 30 ахмад нийтдээ 12 сумын 455 ахмад насныг амрааж сувлан нөхөн сэргээх бариа заслын үйлчилгээг үзүүллээ. Аймгийн 19 сумын 320 гаруй төлөөлөл оролцсон хөлмөрийн чуулган ахмад малчтын зөвлөгөөнийг зохион байгуулж хөлмөр эрхлэлтийн чиглэлээр хэрэгжих хөтөлбөрүүдийг танилцууллаа. Эрүүл мэнд нийгмийн даатгалын хэлтстэй хамтран ажил олгогчдыг нийгмийн даатгалд бүрэн хамруулах ажлыг зохион байгууллаа. 2017 онд аймгийн нийгмийн эдийн хөгжүүлэх үндсэн чиглэлд хөлмөр эрхлэлт нийгмийн халамжтай холбоотой 10 зорилт дэвшүүлэн ажиллаж тодорхой ажлуудыг хийж гүйцэтгэлээ. Тухайлбал хөлмөр эрхлэлтийн чиглэлээр 700 шинэ байнгын болон улирлын ажлын байр бий болгох зорилт дэвшүүлэн ажиллаж аймгийн дүнгээр 1275 шинэ ажлын байр 357 төр болон улирлын ажлын байраар иргэдийг хангалаа. За хөдөлмөрийн чуулганыг хөдөлмөр халамж үйлчлэгээний газартаа ахмадын баг хурлыг ахмадын хороотой, гендрийн баруун бүсийн форумыг гендрийн үндэсний хороотой, аймгийн нийгмийн даатгалын ажил олгогчдын зөвлөгөөний нийгмийн даатгал, эрүүл мэнд нийгмийн даатгалын хэлтстэй хамтран тус зохион байгууллаа. Энэ онд хийгдсэн томоохон ажлын нэг бол гендрийн тэгш байдлыг хангах аймгийн дэд хөтөлбөрийг аймгийн эдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 2017 оны 127 дугаар тогтоолоор батлууллаа. За мөн энэ онд хийгдсэн томоохон ажил бол амжилтны төвчний судалгааг хөдөлмөр халамж үйлчлэгээний газар сумын тамгын газартаа хамтран зохион байгуулж 16320 өрхийг хамрууллаа. Соёл урлагийн чиглэлээр 7 зорилт, гэр бүл хүүхэд залуучуудын чиглэлээр 6 зорилт дэвшүүлж тус бүр 100% биелэлтэд ажилласан байна. Увс аймгийн Төв номын сангийн дэргэд Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны дэмжлэг 23 сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар Америкийн соёл мэдээллийн төв 2 дугаар цогцлбор сургуулийн дэргэд Орос хэлний сургалт мэдээллийн төвийг тус байгуулан ажиллаж байна. Соёл урлагийн чиглэлээр Сумдын соёлын төв аймгийн ойрт хөгжим жүжигийн театраа санаачлан баг сумуудад соёл урлагийн үйлчилгээг хүргэж ажиллалаа. Монгол улсын маршал Юмжаагийн Цэдэн балын ажил амьдралыг харуулсан амьдралын түүх сэдвт үзэсгэлэн 7 сумдад гарган ажилласан байна. Гэр бүл хүүхэд залуучдын хөгжлийн газрын дэргэдэх залуучуудын хөгжлийн төв 52 хэлэлцүүлэг 23 төрлийн сургалтыг 6700 гаруй өсвөр үеийн хүүхэд залуучуудад хүргэн ажиллалаа. Оюутан залуучуудын тэтгэлэг хөтөлбөрт 42 оюутан хамрагдаж 4.2 сая төгрөгийг зарцуулсан байна. Авьяас 2017 оролтоонд 19 сумын 28 ерөнхий боловсролын сургуулийн 3200 гаруй хүүхэд багчууд оролцож засаг даргын нөөцөөс нийтдээ 7.5 сая төгрөгийг зарцуулжээ. Төв номын сан, сумын соёлын төвийн 19 номын санд, боловсрол соёл шинжилх ухаан спортын яамны санхүүжилтээр 25.5 сая төгрөгийн 1500 гаруй ном, Туркийн Тика сангийн төслөөр 56.3 сая төгрөгийн 4755 ном нийтдээ 81.8 сая төгрөгийн 6255 номоор фондны баяжилтыг хийлээ. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар гэж аймаг болгонд байгуулагдсан. Энэ ажлын хүрээнд сум болгонд гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн асуудал хариуцсан мэргэжилтэн гэсэн ажлын байрыг одоо бий болгож үйл ажиллагаагаа эхлүүлэн явж байгаа. Мөн одоо бүтэн өнчин хүүхдүүдэд дэмжлэг үзүүлэх ажлыг 6 жилийн өмнөөс манай аймгийн удирдлагууд санаачлан одоо хүүхдүүдэд дэмжлэг үзүүлдэг болоод байгаа. Энэ ажлын хүрээнд 2017 онд 18 сумын 85 хүүхдэд 200 мянган төгрөг нийт одоо дүнгээрээ бол орон нутгийн хөгжлийн сангаас 17 сая төгрөгийн дэмжлэг үзүүлсэн байна. Соёл урлагийн үйлчилгээний тухайд бол ойрт хөгжим жүжигийн театр 19 сумын соёлын төвөөс уран бүтээлчд ардын авьяаснуудын 15 бие даасан тоглолт 25 удаагийн одоо үйл ажиллагаанд давхарцсан тоогоор 71 мянга гаруй үзэгчдийг хамруулсан одоо ийм үзүүлэлттэй статистик том үзүүлэлт байна. Боловсрол соёл шинжилх ухаан спортын яамны соёл урлагийн бодлогын газраас одоо баг томилогдсон ирж
манай ойрд хөгжим жүжигчгийн театрын уран бүтээлчдэд ур чадрын төвшин тогтоох шалгалтыг авсан байгаа. Энэ төвшин тогтоох шалгалтыг авснаар манай театрын мэрэгжлийн урлагийн байгууллагын хөгжим бүжиг дуу жүжиг ангийн уран бүтээлчдийн өнөөдрийн төвшин ямар байгаа, цаашид ямар төвшөнд хүргэх тал дээр тодорхой чиглэлийг өгсөн юм шалгалтыг авсан байгаамаа. Боловсролын чиглэлээр 2017 онд 12 зорилтыг дэвшүүлснээс 90% биелэлтэй ажиллажээ. Хамраа сургах тойргийг шинжилэн тогтоосноор төвийн сургуулиудын ачаалал буурч хүүхдүүдийн сурах орчин тав тухтай боллоо. Багш нарын дунд ур чадварын тэмцээнийг үе шатаагаар зохион байгууллаа. Боловсрол соёл урлагийн газрын мэрэгчлэлүүдээс бүрдсэн баг боловсрол соёл урлагийн байгууллагуудын гарааны төвшин тогтоох зөвлөн туслах ажлыг зохион байгуулснаар ерөнхий боловсролын 26, сургуулийн өмнөх боловсролын 31, соёлын 19 байгууллагын 1200 багш 120 гаруй удирдах ажилтан 724 эцэг их хамрагдлаа. 2017 онд багш сурагчид улсын олимпиадаас 6 алт, нийгмийн 6 хүрэл медаль, нийтдээ 13 медалийг хүртсэн зэрэг томоохон ажлуудыг дурдж болох юм а. Биеийн тамирын спортын чиглэлээр 7 зорилт дэвшүүлж 81.4% биелэлтэй ажиллажээ. Спортын 10 төрлөөр 460 гаруй өсвөрийн тамирчид чигшээ багийн хэмжээд бэлтгэл сургалтаа хийж байна. 2017 онд спортын цол зэрэгтээ 15 тамирчин Увс аймгаас түрэн гарчээ. Аймгийн засаг даргын нэрэмжит Увс дуулайн хөл бөмбөгийн тэмцээн, аваргуудын нэрэмжит Увс нуур цомын барилдаан зэрэг олон төрлийн тэмцээн уралдаануудыг зохион байгууллаа. 2017 онд боловсролын салбарт хоёр үндсэн томоохон хөтөлбөрийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Нэгдүгээрт боловсрол хөтөлбөр, хоёрдугаарт Монгол хэл бичгийн хөтөлбөр гэсэн хоёр үндсэн хөтөлбөрийг хэрэгжүүлэн үр дүнгийн тооцоо ажиллаж байна. За багш сурагчийн гэрт аян боловсролын бүтээмж сарын аяныг зохион байгуулсан байгаа. За мөн баруун зүүн бүсийн туршлага судлах зөвлөлдөх уулзалтыг зохион байгуулсан. За энэ зөвлөлдөх уулзалтаас ерөнхий боловсролын 7 туршлага, сургуулийн өмнөх боловсролын 9 туршлагыг тэргуун сайн туршлагыг шалгаруулж батламжлан бусад сургуулиудад түгээн дэлгэрүүлж ажиллахаар ингэж батламжилсан байгаа. 2017 онд нийт 102 удаагийн тэмцээн уралдааныг зохион байгуулж спортын арга хэмжээнд оролцсон нийт хүмүүс маань 15,434 иргэн хамрагдсан байна. Төв дэлхийн олон улсын хэмжээний тэмцээнээс нийт 16 медаль хүртсэн. За улсын аваргаас зүүн 49 медаль хүртсэн юм амжилттай байна. Спортын чиглэлээр хийсэн томоохон онцлог ажлуудыг дурдах юм бол баруун бүсийн волейболын аварга шалгаруулах тэмцээн зохион байгуулсан. Аймгийн засаг даргын нэрэмжит аваргын гараа, чөлөөт, жуудаа, үндэсний бүхийн тэмцээнийг нийт 8 удаагийн тэмцээнийг зохион байгуулж 1864 хүүхэд өсвөрийн тамирчид оролцсон байна. За аваргуудын нэрэмжит Увс нуур цомын бүхийн барилдааныг зохион байгуулсан байна. Эрүүл мэндийн чиглэлээр 12 зорилт дэвшүүлэн 87.5% биелэлтэй ажиллажээ. Аймгийн нэгдсэн эмнэлгийн гемодиализийн засаг 2017 онд шинээр нэгдэж 50 улсын засгийн газраас 83.8 сая төгрөгөөр гемодиализийн 2 ширхэг аппаратыг дагалдах хэрэгслийн хамт нийлүүллээ. 2017 оны 7 дугаар сард Туркийн хамтын ажиллагааны байгууллагад төсөл бичиж хандснаар 32.9 сая төгрөгийн үн бүхийн яаралтай түргэн тусламжийн УАЗ Пургон маркийн тоноглогдсон шинэ автомашинаар хангаглалаа. Эрүүл мэндийн салбарын хөгжүүлэх хөтөлбөр 5 төсөл Увс аймагт хэрэгжиж 2016 онд аймгийн нэгдсэн эмнэлгийн цусны салбар төвд 51 сая төгрөгийн засвар үйлчилгээ хийгдэж 44 нэр төрлийн 66 ширхэг 361 сая төгрөгийн тоног төхөөрөмж нийлүүлэгдлээ. Цогцол садгалах байрыг 35 сая төгрөгөөр барьж ашиглалтанд орууллаа. Томографийн тодсгогч бодис 316 сая 665 мянган төгрөгөөр авснаар томографийн шинжилгээнд хамрагдах хүний тоо өнгөрсөн онтой харьцуулахад 191-ээр буюу 2 дахин нэмэгджээ. 2017 онд эрүүл мэндийн чиглэлээр 12 зорилт тусгаж хэрэгжүүлж ажиллаа. Тэгээд энэ зорилтын хүрээнд бол дараах бол томоохон ажлууд хийгдсэн. Тэгээд Увс аймагт бол эрүүл мэндийн чиглэлээр бол 2 хөтөлбөрийг батлуулж ажиллалаа. Тэгээд элэг бүтэн Увс хөтөлбөрийн хүрээнд болохоор Увс аймгийн хэмжээнд 40-65 насны ирээдүйг бол элэгний БЦ вирусын шинжилгээнд хамруулж цаашлаад бол онцлогын хэмжээнд хамруулж ажилласан байгаа. Тэгээд багийн эмчнэрийн бол уулзлах зөвлөгөөнийг хийсэн. Тэгээд багийн эмчнэрийн маань иргэдэд хөгжүүлэх, эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг чанартай хүртээмжтэй болох үед бол зөвлөгөөнийг хийсэн байгаа. Тэгээд энэ чиглэлээр бол нийт багийн эмчнэрээ бол унаажуулах асуудлыг бол шийдвэрлэхээр болсон. За жил болгон зохион явуулдаг бол баг 83 явуулын тусламж үйлчлэг бол
17 онд бас 83 багаар бол бүршүүлсэн байгаа. Мөн аймгийн нэгдсэн эдийн бол цаг товлох үйлчлэгийг бол нэвтрүүлсэн. Тэгээд энэ үйлчлэгийг бол нэвтрүүлснээр бол ард иргэдэд бол очир дараалал үүсэхгүй ширхтэлгүй үйлчлэх зорилгоор нэвтрүүлсэн. Бас томоохон ажлууд тэнийг болж өгсөн. Мөн аймгийн нэгдсэн эдийн бол халдвартын тасгийн гадны их засвар, дээврийн их засвар бол хийгдсэн байгаа. Улсын төсвөр бол 100 сая, ТК олон улсын байгууллагын дэмжлэгтэйгээр бол 114 сая, нийт 214 сая төгрөгийн бол засвар үйлчлэг хийгдсэн. Бэлдсэн засвар үйлчлэг бол 2018 онд бас хийхээр бас тусган ажиллаж байна. За 2017 оны бас нэг томоохон зорилтуудын нэг бол 0-аас 5 насны хүүхдийн эндэгдлийг 20% бууруулах зорилт тавьж ажилласан. Тэгээд энэ зорилтынхаа хүрээнд бол өмнөх оны 11 сарын байдалтай харьцуулахад 22% бууруулсан бол амжилттай хэмж байна. Улсын орны эдийн засаг хүндхэн байсан ч улсын болон орон нутгийн төсөв төсөл хөтөлбөрүүд олон улсын байгууллагуудын дэмжлэгтэйгээр хөдөлмөр эрхлэлт, халамж, соёл урлаг, биеийн тамир, спорт, боловсрал, эрүүл мэндийн чиглэлээр 2017 онд дэвшүүлсэн 50 гаруй зорилтыг 91.6%-тэй биелүүлснээ ард иргэдтэй тайлагнаж байна. Аймгийн зас даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтсээс 2018 онд нийгэм эдийн засгийн үндсэн чиглэлд хөдөлмөрт нийгмийн хамгаалалтын чиглэлээр 12, эрүүл мэндийн чиглэлээр 11, соёл урлагийн чиглэлээр 8, боловсролын салбарт 10, гэр бүл хүүхэд залуучуудын чиглэлээр 6, спортын салбарт 4, нийтдээ 51 зорилт 114 арга хэмжээг хэрэгжүүлэхээр төлөвлөн ажиллаж байна.